Хаан хүнс Импекс компани 2009 онд 100% дотоодын хөрөнгө оруулалттайгаар үүсгэн байгуулагдсан салбартаа тэргүүлэгч үндэсний компаниудын нэг билээ. Тус компани хэрэглэгч бол хаан, чанар бидний зорилго гэсэн зарчмуудыг баримтлан мах махан бүтээгдэхүүний үйлдвэрлэл явуулж эхэлсэн бөгөөд 2011 онд Сонгинохайрхан дүүргийн 1-р хорооны нутаг дэвсгэрт эрүүл ахуйн стандартын шаардлага хангасан хүнсний иж бүрэн үйлдвэрийг ашиглалтанд оруулж үйл ажиллагаагаа тэлсэн түүхтэй. За, манай компани 2009 онд үйл ажиллагаагаа эхэлж байсан. Өнөөдөр 2019 онд бид нар 10 жилийн нүрийг үзсэн байна. Энэ хугацаанд Монгол улсынхаа хэрэглэгчид, харилцагч нартаа бас чанартай, эрүүл ахуйн шаардлага хангасан сайн технологитой бүтээгдэхүүнүүдийг хүргэхийг зорилт болгон ажилласаар ирсэн. Энэ түүхэн хугацаанд бид нар компанийнхаа хөгжлийг бол гурван үе шаттайгаар харж байгаа. Эхний шат бол анхны үе шат бол ер нь бол компани үүсгэн байгуулагдаж ирсэн. Тухайн үеийн одоо ноу-хау, одоо юм техник технологи, ажилчид эхний үе шаттай нэг анхан шатны юм бүхэн одоо бүх хүмүүсээс суралцах, мэдэх тийм үе шатаа анх давж илаа. Хоёрдугаар үе шаттай бол бид нар гаргасан амжилтаа бататгах, илүү яаж сайн техник технологи, шинэ бүтээгдэхүүн үйлдвэрлэх, үйлдвэрлэлийн орчин илүү сайн яаж дэлхийн стандартад хүргэх үү? Энэ тал руу ерөнхийдөө чиглэж хөрөнгө оруулалт татаж ажилласан байдгийн. За, гуравдугаар үе шатандаа бол түүхий эдийн нөөц, бэлтгэл хангалт, түүхий эд зориултын стандартын агуулах өргөлтөө зор, мах ангилгааны стандартыг хангасан үйлдвэр ашиглалтанд оруулахын төлөө ажилласан. Тэрнийхээ одоо үр дүнд бид нар 2017 онд 700 орчим тонны хөргөлтийн зоортой 2400 орчим метр квадрат мах ангилгаа, савлгаа, шулдгааны иж бүрэн үйлдвэр ашиглалтанд оруулсан. Манай Хаан хүнс Импэкс компани 2009 онд анх байгуулагдаж байхдаа 20 орчим ажилчинтай төрөөсийн байранд үйл ажиллагаагаа анх эхэлж байлаа. Энэ түүхт 10 жилийн хугацаанд бид нар өдөртөө 500 ил бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байснаас өнөөдөр бид нар 7 тонн эрүүл чанартай бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэж байна. Анх манайх хоёр нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж ирсэн. А одоо бол чанамал, давхар утлаагт, зайдас, элэгний нугаш, царцаамаг хагас боловсруулсан 40 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Манай компани нь эрүүл ахуйн стандарт шаардлагад нийцэн баталгаад ханган нийлүүлэгчээс үхэр хонины болон богийн бодын булууз махыг хүлээж аваад ангилан сортолж бүтээгдэхүүндээ үндсэн түүхий эд болгон ашигладаг байгаа. Хаан хүнс Импекс компани 2019 онд Meat Master брендийн дотоод нээлтийн арга хэмжээ, эсрэг наадам, спортын наадам зэрэг компани түүхэнд 10 жилийн ойгоо угтсан арга хэмжээг нийт ажилчдынхаа хүрээнд зохион байгуулсан. Бид нар 2009 онд нийгмийн даатгалын шимтгэлээр сардаа 600 мянган төгрөг төлдөг гэсэн бол өнөөдөр бид нар 12 сая төгрөг төлж, улсад нийт татвараараа бид нар тухайн үед сая хүрэхгүй төгрөг төлж байсан бол 150 дахин өсгөж 150 сая төгрөгийг дунджаар улсдаа төлсөн ийм том компани болсон байна. Ажилчдынхаа мэдлэг чадварыг дээшлүүлэхийн тулд сүүлийн жил гаруй хугацаанд 20 гаруй ажилчныг Оросын холбооны улс, Герман улс, Хятад улс руу сургалтанд хамрагдсан байгаа. Харин дотооддоо бид бүхэн сар болгон сургалт явуулдаг. 10 жилийн хугацаанд бид нар нийтдээ 5 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар үйлдвэрийн байраа сайжруулах, шинээр тоног төхөөрөмж авах, бүтээгдэхүүний нэр төрлийг боловсруулах чиглэлд хөрөнгө оруулалт хийсэн байна. Бүтээгдэхүүний эрүүл ахуйн стандарт шаардлагад нийцсэн үйлдвэрийн орчинд үйлдвэрлэлээ явуулж хэрэглэгчдэд хүргэдэг. Герман болон Оросын холбооны улсын технологич нартайгаа хамтран байнга бүтээгдэхүүндээ сайжруулалт, шинэчлэлт хийж үйл ажиллагаа явуулж байгаа. За, манай үйлдвэрийн хувьд гэвэл холбооны бүгд найрамдах Герман улсад үйлдвэрлэгдсэн Multifac, Bimag брэндүүдийн савлгааны болон бэлэн бүтээгдэхүүн савлах зориулттай бүрэн смарт хагас автоматжуулсан тоног төхөөрөмжийг үйлдвэртээ өргөнөөр ашиглаж байна. За, дулааны боловсруулалтын тоног төхөөрөмжийн хувьд гэх юм бол холбооны бүгд найрамдах Герман улсын стандартаар Хятадад үйлдвэрлэсэн Kerry брендийн олон үйлдлийн системтэй камерын дулааны боловсруулалтын камер ашиглаж байна. Энэ камер маань шарх, Утах, уураар жигнэх ийм олон төрлийн үйлдэл системтэй төхөөрөмж байгаамаа. Мөн Кери брэндийн автоклаваар манайх нөөцлөсөн бүтээгдэхүүнээ дулааны аргаар боловсруулах явагдаж байна. Манайх бүтээгдэхүүнээ улсын магадлалын эзэмшлэгдсэн лабораторийн дүгнэлтийг үндэслэн борлуулдаг. Манайх мэрэгжлийн технологич, эрүүл ахуйч, инженер техникийн болон чанар шалгагчаар бүрэн хангагдсан. Ирэх 5 жилд бид бас 8 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж үйлдвэрийн байрыг шинэчлэх, өргөтгөх, шинээр бүтээгдэхүүн үйлдвэрлэх төслүүдийг хэрэгжүүлэхээр судалгаа шинжилгээний ажлыг эхэлсэн явж байна. Хаан хүнс Импекс компани ирээдүйд мах махан бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн салбарт тэргүүлэгч компани болох зорилт тавин ажиллаж байна. Энэхүү ажлын эхлэл болгон 10 жилийн ойн хүрээнд ISO чанарын стандартыг нэвтрүүлэхээр зорж байна. Хаан хүнс Импекс компани та бүхэнд эко хүнсний бүтээгдэхүүн бэлтгэн хүргэдгээрээ онцлог оо. Бид 10 дахь жилдээ мах махан бүтээгдэхүүнийг бэлтгэн хэрэглэгчдийн гарт хүргэж байгаадаа таатай байна. Таны гэрт төгс амтыг мэдрүүлэгч Хаан хүнс Импекс компани.